Бурхныг тахисаар сууж тэршээнэ. Номыг сонссоор сууж уйдна. Хуврагтай ханилсаар сууж боолоо хийнэ. Өөрийн бол нохойгоо ч болов өмөөрнө. Бусдын бол Бурхныг ч болов орхино. Баялаг бол дайсныг ч болов аргадна. Гуйрамч бол эцэг эхийг ч болов орхино. Улцтай бол биеэ ч болов хөлслөнө. Зориг үгүй бол буянаас ч болов зайлна. Дурлавал мэдсээр байж хулгайг ч болов бахтана. Зохиолдвол адтай ч болов нөхцөнө. Буруудвал дээдсийг ч болов доромжлоно. Хэргэлвэл амраг садангаас салахуйд ч үл зовно. Эсэргэлвэл тангараг эвдэвч санаа амар сууна. Дагвал хор үгээр ч болов болно. Зөрчвөл хааны цаазаас ч болов давна. Аяа бас зарим мэргэд номыг мэддэг гээд алдрыг эрнэ. Зарим ноёд эрхийг олоод дайсныг хураана. Зарим баяд эдийн төлөө өөрөө сүйднэ. Зарим эр атаа заргаар юмаа барна. Зарим эм өөрийн өнгө царайгаар зовно. Аяа бас шавь хүн ламыг үл ойшооно. Түүнчлэн хөвгүүн нь эцгийн үгийг үл сонсно. Хүүхэн хүн эхийн сургаснаар үл явна. Шавь хүн ламаас ноёдыг илүү хүндлэнэ. Хөвгүүн хураахаас тараахыг үйлдэнэ. Хүүхэн хүн эцэг эхээс эрийг илүү өргөнө. Залуу нь хөгшнөө басна, хөгшин нь залуугаа үл тооно. Идрүүд нь хал барина, мунагсад нь далд орохыг хүснэ. Аяа бас үүлийг өр мэт үл санана. Номыг самуун нүг мэт үл дурсана. Үхэхийг унтахын төдий үл санана. Аршааныг ундааны төдий үл хэрэглэнэ. Судрыг мөнгө мэт үл хадгална. Сайн үгийг сонсовч мартана, муу үгийг алба мэт зарлана. Авах бол уул мэт боловч чамлана. Өгөх бол нэг фүнч болов харамлана. Цухалдвал өөрөө ч болов боож үхнэ, нөхцвөл хүний төлөө байх юмаа ч бол орхино. Буяныг худалдааны төдий үл хэрэглэнэ. Хилэнцэт үүлэнд аяндаа мэрэгшинэ. Итгэсэн саднаас уурлавч салж үл чадна. Энэрэгч ламыг дуудавч зайлна. Чөлөө үгүй боловч жил бүр будаа авахаар явна. Чөлөө байвч авралын оронд мөргөхөөр үл явна. Дээдсийг асуувч үл хэлнэ, амарган эс асуувч шивнэнэ. Бусдын гэмийг намрын үйл мэт элбэг үзнэ, өөрийн гэмийг нарийн тоосны төдий үл шинжилнэ. Дээдстэй зөрчинө, нөхөдтэй тэмцэнэ, доордсыг дарлана, аргатай нь авна, аргагүй нь алдана. Сайн хүн ганцаардана, шалиг хүн омогтой болно, олонтой учрахдаа ярина, ганцаар явхдаа дуулна. Үнэн үхтэн омогтны тоонд орно. Башир үхтэн цэцний суудалд сууна. Эд эвдэрхийг хайрлан, эв эвдэрхийг үл хайрлана. Салалцаад гаслалцан, учралдаад хууралцан хүний муу хэлэхээс айн, сүнс зовхоос үл айн. Зововч хичээлийг малжин хоёрт гаргана. Жаргах боловч шамдлыг итгэл уншихын төдий үл үүсгэнэ. Аяа бас тусын хариуд хор хийх олон буй. Ачийн хариуг мэдэх хүн цөөн. Хилэнцийг мэдэвч хийх хүн олон, номыг мэдэвч бүтээх хүн цөөн. Сүсэглэвч зарлигийг үл авах хүн олон, гэмтнийг үзэвч хагацаж чадах хүн цөөн. Зовлонг танивч үлсэхээр хүн олно. Жаргалыг хүсэвч сайн явах хүн цөөн. Зустар үг хэлбэл баярлагчид олон, өөрийн гэмийг хэлбэл үл гомдогчид цөөн. Эрхэлж муу үгээр тогловол хадгалагчид олон, энэрч харамгүй сургавал авагчид цөөн. Аяа бас адис авахын үрд сайн мууг харна. Эрдмийг авахын урд гэмийг шинжилнэ. Албанд явахын урд уйлж туршина. Өөрөө гарсны сүүлд юу гэхийг туршина. Хүнд өгөхийн урд үгүй хэмээн туршина. Хүнийд очихын урд хэн бүүг асууна. Сүжиглэхийн хамт сэжиг төрнө, эрдмийг эрэхийн хамт гэмийг эрнэ. Амгаланг бүтээхийн хамт зовлон үүсгэнэ, үнэн үг хэлэхтэй хамт худлаар чимнэ. Саданд учрахын хамт дайсныг асууна. Нэг зөв явахтай хамт хэдэн буруу явна. Аяа бас хариугүй өглөг үл өгнө. Харгуй сайхан сэтгэлээр үл санана. Атхаггүй амархан сууж үл чадна, алагчлалгүй явдал үл явна. Юмыг тоололгүй алба үл гаргана. Зүгээр суугаад алдрын төлөө эд мал зарагчид олон. Өвдөж сандравч хайргүй өргөгчд цөөн. Муу үйл үйлдээд үл гэмшигчид олон. Сайн явдлыг яваад баярлагч хүн цөөн. Аяа бас хүндлэлийг ямба хэмээнэ. Ёсыг алба хэмээнэ. Ихэстэй учирвал цусардахыг бодно. Энгийн нөхөртэй учирвал үг авахыг бодно. Энэ цагийг олонний хэрэг хийх хүний зовлон хэмээвэл цай руу явбал хүний гарт орно. Хардаж явбал муу үйл арвидна. Шударга явбал олонтой үл таарна. Башраар явбал нумтай үл таарна. Чанга хурц явбал өстөн олон болно. Дуугүй номхон суувал толгой дээр гарна. Дундуур зэрэг явбал тэнэг гэж сонжлогчид олно. Гуйж хэлбэл эрмэшинэ, ширүүн хэлбэл доордоно. Аргаар хэлбэл баширтай болно, үнэн хэлбэл ойшоохгүй болно. Худал хэлбэл хүндгүй болно, олноос зөвшвөл санаагаа үл хэлнэ. Ганцаар шийдвэл зөрүүд болно. Магадгүй загнавал итгэмжгүй болно. Ойр суувал явдлаас зайлна, хол явбал орхив хэмээн санана. Бололцоогүй явбал томоогүйд тооцно. Олон үг хэлбэл чалчаа хэмээнэ. Дуугүй суувал ихэмсэгт бодно. Хянаж хэлбэл хартай хэмээнэ. Гэмтэй нь гэмгүйгээ ноцно, гэмгүй нь гэмтнийг өмөөрнө. Эвлэвэл хардна, эвдэрвэл гомдоно. Аяа бас ганцаар муу явах мөртөө бусдыг жишээ татна. Хүний хүчээр сайн яваад гэдрэг эрмэшинэ, хүний нэрээр нүүр олоод биед нь хүчирхэнэ, хүний юмар баяжаад элдв бардмыг өгүүлнэ, дээр явбал атаархана, доор явбал дарлана. Энэ цагийн алаглагч ноёд, идэгч түшмэл, хариу бодогч өгөлгийн эзэд, тэмцэлдэгч ардаас эхлэн ертөнц ба номын зүг гэвч суудлын төлөө олох нэр, эдийн төлөө номлох ном, алдрын төлөө үйлдэх буян, өммөгийн төлөө шүтэх шавь тэргүүтэн муу явдлыг өөрөө үйлдээд цагийг муу хэмээнэ. 10 хар 5 завсаргүй тэргүүтэн хязгааргүй муу үйл ба дөрвөн махбодын хор тэргүүтэн хорлол ба найман зовлон тэргүүтэн зовлон ба хүн ба хүн бусын эрх тэргүүтэн энэ ертөнцийн аль мууг өгүүлж хаа барах вэ? Товчлбол сансрын гянданд үүлээр хүлэгдэж, мунхгийн харанхуй дотор тачаангуйгаар согтож, өрний мэсийг бариад омгоор түлэгдэж, атаагаар агсамнан гаслант зовлонгийн эвэршээлээр эмгэнэх. Амьтан бүгд хөөрхий. Зүрх нь үгүй энэ насны хавцгаан дотор авралын чагтга тасраад авахгүйхийн нүд тэсэрсэн амьтан бүгд хөөрхий. Уурлавал дуу үл гарах, баярлавал олныг чалчих, ихсээс мятрах, багад хөөрөлөх ичхүүргүй амьтан хөөрхий. Даарвал хувцас, халууцвал сүүдэр, өлсвөл хоол, цангавал унд, зүдэрвэл нойрын төдий. Өнөө маргаашийн төдий туйлбаргүй сэтгэлтэн хөөрхий. Муу авьяасаар нэрвэгдэж оюуны хүчээр сулраад аргагүйологчид хөөрхий. Тэсгүй бэрх муу заяанаас гараад гайхамшигын амгалант хүний биеийг олоод энэ мэт зовлонгийн үйлийн үрийг эдлэгч амьтан бүгд даанч хөөрхий. Үлэн мэдгч мунхаг ухаангүй хүнд сургаал хэрэггүй. Өөрийн биеийг тоосон омогтой хүнд сургаал хэрэггүй. Өгүүлсэн үгийг үл авагч хүнд сургаал хэрэггүй. Үзсний дараагаар л мартагч хүнд сургаал хэрэггүй. Бусад хүний гэмийг отогч хүнд сургаал хэрэггүй. Эгэл хэрэггүй хүсэлд шунагч хүнд сургаал хэрэггүй. Ихэс дээдсээс дутаагч хүнд сургаал хэрэггүй. Илт үзтэл гангалагч хүнд сургаал хэрэггүй. Элдэв баширт нөхөртөө ханилагч хүнд сургаал хэрэггүй. Энгийн гэмгүй нөхөртөө үтээрхэгч хүнд сургаал хэрэггүй. Эд мал тэргүүтнийг худалдсаар өгүүрэгч хүнд сургаал хэрэггүй. Их суудлыг хүсэж нэрлэхэгч хүнд сургаал хэрэггүй. Энэ хойд хоёр явдлын сүүлийг үл бодогч хүнд сургаал хэрэггүй. Учрыг ухах саруул ухаантай хүнд сургаал хэрэгтэй. Үнэнийг баригч шударга хүнд сургаал хэрэгтэй. Улмаар буяныг хураагч хүнд сургаал хэрэгтэй. Учир дарил амын зарлигийг хадгалагч хүнд сургаал хэрэгтэй. Олон эзэд ноёдыг хүндлэгч хүнд сургаал хэрэгтэй. Өөхөх өвдөхийн зовлонг санан айгч хүнд сургаал хэрэгтэй. Үлэмж дээдийн номыг эдлэгч хүнд сургаал хэрэгтэй. Өвгөд эмэгдийг өргөгч хүнд сургаал хэрэгтэй. Сургагч нь зоргоор бус үнэнээр болбол сургаж болно. Зориуд бус халамжлах сэтгэлээр болбол сургаж болно. Зовлон түүлээс зайлуулагч болбол сургаж болно. Өөрөө эс мэдэвч дээдсийн зарлигтай болбол сургаж болно. Үлэмж мэргэн эс боловч омог сэтгэлгүй бол сургаж болно. Ёстныг хүндэл, настныг баярлуул. Ачтнаа өрг, бачтнаас зайл. Сайнаас бүү сал, садныг бүү эр, олон бүү арилж, огт бүү хармал. Олон дараагаар хэрэггүй явдлыг бүү аривтгах. Онц зөрүүлэхэж дээдсээс бүү сал. Муу нөхөртэй бүү нөхцө, зүйл бүрийн хувцас бүү өмс, зүг талгүй бүү гайхуйл. Хэрцгийлж хэрүүл бүү үүсгэ. Хэгжүүрхэж омог бүү үүсгэ. Хэлбийж олон янз бүү урав. Саваагүй тохуун үг бүү хэлэлц. Санамсаргүй үг бүү хэл. Эвлэж муу санаатантай бүү зөрш, эвдэрч олон зам бүү гарга, хордож бусдын гэмийг бүү малт, ховсорч хэрэггүй үг бүү зөө. Хуурч элдэв башир бүү хэл, хоцорч нөхөр үгүй бүү суу.